Яг өнөөдөр бол хараа нийтдээ нүүби нэг 193 орн байдаг юм бэл. Үүнээс 166 нь нүүттэй. Монгол бол 10% нүүт аваад 2% нь буцааж олгомж байгаа гэдэгч үндсэндээ 8% нүүт гэдэг бол дэлхий дээр байгаа энэ 166 орндоо баг хувь хэмжээтэй орны тоонд орогддог. Нэг. Тэгэхээр яг өнөөгийн нөхцөл байдал хоёр хил мэн хаалттай урталтай бол коронавитой холбоотойгоор арталтай дайнтай холбоотойгоор хоёр хил мэн үндсэндээ бараг хаалттай байгаа шүү дээ. Ийм үед Монгол улсынхаа бас энэ эдийн засгийн чадвах боломжийг бид нар сулруулж алдамгүй байгаа юм. Бид нар энэ улсын орлогынхоо одоо төсвийн орлогынхоо гол суурь болсон зүйлдэ хамаагүй одоо хөндмөөгүй байгаамаа. Энэ байр суурийг бид нар барьж явахгүй бол дараа нь бүр илүү хүнд байдал руу алхах ийм эрсдэлтэй. Тэм учраас би энэ нүүтийг бол цоортой холбоотойгоор огт хөндөж болохгүй гэдэг ийм л байр суурьтай байна.